Эрүүл бие мянган лан. Ор Монголын өдөр хорны хохотын тусгай хөтөлбөрт аялалд таныг урьж байна. Манай аяллаа хөтөлбөрт хохотын олон улсын эмнэлэгт онж тодруулах үзлэгт орж өөрийн биеийн оншоо тодруулах хэрэгцээ, амьтны хүрээлэн зочилж, баавгай хооллон, бүжиж буй амьтдыг харж сэтгэлээ баясгаж, хохотын аквариумд загсны ертөнцөөр аялан шопинг хийж, Ор Монголын уламжлалт цагаан эдээ хэрхэн хийхийг харж, шар сүний чихэр хийх аргачлалд суралцаж, хохотын буддын сүмд очин бие сэтгэлээ ариусгаарай. Манай аяллаа хамгийн онцгой бэлэг бол алдарт бариач Эрдэнэгийн мөнгөн аягны энергийн барай засалд үн төлбөргүй орсноор таны биеийн гүн шалтгаан тодорч, сэтгэл амарлан амьдрал тэнцвэртэй болно. Аялж зугаалахын зэрэгцээ өөрийгөө анхаарч анагаах аялалд таныг урьж байна. Манай аялал 100% даатгалтай. Амар амгалан амьдралын үндэс